юу хийсэн гэсэн гэхэд тийм ээ бидний зовж үзэх бол зовлон гэж байхгүй бидний эдлж үзэх бол зовлон зүдгүүр гэж байхгүй бидний урсан цус урсан болмис гэдэг бол одоо сүм дандаа нэг олосын үгсэн ясан сүмрөө багтаалцсан тэгээ ийм нэг хүний төрлөөр ярих шүү дээ нэг хүний одоо урдас тэргүүлж үзэхээс хавж ирсэн төрөл зүйлийг эндийн бодлоо үзэхэд тэрний үдсэн зовлон зүдгүүр урсан носны нэрмис цусын бодлоо гэхэд ийм их юм болчих жоо. Тэгэхээр ингэж одоо төрөл дотоод нь зовоож арчлаж исэн дайснаа эхэндээ оруулж дарна гэдэг бол энэ насны дайсны гаснаас илүүтэй одоо багтах гэж ихээс аргагүй ба. Вот дивди атанда дэс уулаад яваад шуурав. Ханда амбот юу намланес табд мэтэ юатанс. Ханда чигс нэгтас дэсэм амбот чуг юлапай ингч сэмтэ. Жоомэ ва ингдэн гэж юурвас таб тутад мэтэ машин бэтэмбо мэ машин. А ючула ингдэ ва чиг юр чиг юрэс. Энэ чи та тангила ва на юрмо да цоле яр тедалес. Та юрмо да цосэ дэм. Юрсэн го та маяар дэсэр ва юрмо. Маяар дэ модэн зингар дэсэ. Энэ дидал чи та гарсэ та бэ сосо топси. Энэ топ дэн гэ чиг юрвас. Та дэни гарэ моне паод гарэрэс го. Энэ ю аво тула бэ дэн ганду сэм дэ па инг чи бэ инг ва жаня си дэ дэн дэ ва чиг дэлэ энэ гар тэм гэ чиг та. Энэ гарозо гарозон чиг тэмэ маяа дэ мин зингар дэн зингар зингар дугдва. О ди зэнсэн сосо дига топ дэ ачи нин дэ ва. Дэни та паосэн сусэ гэрэс го. Ганзуд бэ хопсэн да ада маадявше ко маадявше гега тобше бэ лебни да ди пава дирсе лая чарус та чайрва ди марэсэ го эне амвотру ди ю тугла юаше бэ ди кадюне ингдэнге дели яртва ина та пава дирэс эне тэнза кэнам тава парап лавацэс эне кева намни эне чи санжи чомнэ нэласо хонзуги ди пава ди ганзу мичигла эне зэнгэ дели топ дэнге тэра пава лагумэн дудас кеватэн тамо парап царс тамо ди тана ди имба амо чу юла юэсэ пэ ди рамамэ ба тюта ди юэ дэнге дели чу гярту гази шумайна дели пава сэгдус эне тааз мичиг зэнгэ сосо тоба дели пава сэгмэн дус оди сэгур кэнам тамо парап лава царс тамо тэлэн пава рэсэн эне сунгу дуу сэгур тогтохгүй гадагш чөлөөгөө цацарч ирэхэд нь үдэ хэлээ. Тогтох ерөнгөө 20 боос нэгэн ба. Тулааны талбарт байснаа дараач хоёр баатаас дээд нэгэд ихнийхийг нь эрхэн баатар тооч юу. Баан түрүүний ярьсан тулаар жаад. Тэгээд энэ цацарч ирэхтэн гэдгээ 6 болсон байгаа нөгөө 5 ирэхтэн мэдэрхүү ирэхтэн дээрээ нөгөө сэтгэлээ хөсдөг. Тодор сэтгэлийн мэдрэх эрхтэн гэдэг нийт 6 эрхтэн болгож хийж байгаа маа. Тэгэхээр энэ 6 эрхтэнээ өөрийн эрхэнд барьж үндийлэх одоо давж чадчихаа нэгэн юм. Нөгөө юм болохоор тулааны талбарт дайснаа дараа сүмрэж байгаа. Ийм одоо хоёр баатарын ертөнцид бол хүмүүс яах вэ? Дайснаа дарж байгаа тэгээд тулааны талбарт үйлчлэл эснэ тарж байгааг одоо баатар хэлж байгаа шүү дээ. Кинон дээр ч гэсэн дандаа яаж вэ? Эснэ дараад манай тал ялаад ингээд баатар болоод үтж байгаа. Эний ертөнцийн хүн бол баатар гэж энийгээ л одоо онцолдог. Гэвч дээд мэргэд бол яаж юм хэв ихнийхээ юм боёо. Тэр 6 ихтэй өөрийн одоо хүсэл шундыг дараа тогтоож хүсэл шундаад үнэлээ өгөмцийн дарж байгаа энэ баатар бол одоо илүү жинхэнэ баатар гэж одоо тооцдог юм байна. Тэгэхээр тэрхүү хүсэл шунал бидний одоо чөлөөгөө хаваад одоо дахин дахин чөлөөгөө мэдрүүл ав зомж байгаа энэ бүхний уг үндэс болж байгаа юм шундыг үсгэж эрхтэнгүүдийн бид нар баримтлан боолно гэдэг нь өөрөд хажууд бол байгаагүй ингэж чадаагүй ингээд хэд мэдхгүй бахан ном одоо ч номын одоо талинд өрийг хараагүй хүний хувьд энэ бол одоо дайсан биш харин энийг бид нар
одоо үнтер хөрсөлж үнийг хөгжүүлж явахыг одоо бас ном юусан үүсэж явсан байгаа. Яг энэ хөө хорвоо гэдэг зүйлийг таньдаа үнээс гарахыг хүсээд энэ бол зовлон юм чанартай гэдгийг таньдаа тэгж таниулж өгч байгаа маань охны дээдийн ном байна. Тэгээд дээдийн номын мэргэ энэ энийг бол дайсан үнийг дарсан хүний жинхэнэ Баатар гэж нэрлэж байна. Энэ нь танд карсыг өрөө 90 оли ярсаг. 90 оли цоол лей ярсаг. Тэд та танд нэг юм бигэд аж танд лава тийм юм жирэ. Тан өнө дран өнө дэ энэ ганд нам жис пешэн нам та хиосун го дуа. Дал чи да да нанг да ни ярэс. Та жида чи ги дасэн нэг ганд танд лава дэ ажи та сосол но баши нин ги чиг мин нари мэма ин ла собэ ги чи. Та чи мэма ин бигэд нэ бонг гин жум бот нэ дуа. Но баши та дас я ди карсэн сосо деван жум гин ди. Дарва. Сосо танда ю дэ деван жум гин нари. Моон бал ке юр ги дева мэ басун ги. Tak ada dasi beres. Hendak ini, tak di dah dila dah duhu di ini susu jula juga ini nyomu tu sum dera. Dah mana ni nyomu tu sum beres. Nyomu tu sum dili, kasihna tanda dewa jomba macam mau ba ini si harve dewa ya nyomu tu sum. Kalau tu, ini thamce cemba thoya gitu. Ini thardu ki dewa dia nyomu tu sum dia ini kade kedua. Nyomu tu sum dia meva masu pada ini orang tu thardu ki dewa si top saya si. 용구마레스 대 인사다 라고네디 뇽모 투숨테레스 아니 뇽모 투숨텔라 카테조르시 텔란 젠제 아니 델베드 마야투메지쇼나타 토파보고네디 데레스 아니 베 아카르시 딘데인 잉바세야다 탄데디 도바세디야티기 잉바디 자레스도 잉바 드라이미 준센 카르레스는 정하로서 탄다 독시는데 드라이미스는 요마레 잉바디 지 소스 데모 야포스타라는 텔파 잉 기보도 Jangan bos ni harapan, kibo dua, ni khabar kita, ni tu tulah ya bos, tu bos kau harapan, kau kibo dua, tu nak ikhlas selesai hari, ni tu kau, aku al tempek, tujuh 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 lonceng ni khabar susu dewa dua je, yori tempe, ina ya ti, ing bah dikit kerja cewa harus na, tanda ni, mau be dewa dua la, ta, gua cakap kau kagak yori ta, mau be ni tu dewa dua ta, dongeng selesai ni, tanda dah be ing bah jangan si dewa ini, na mau be tanda dua ni. Jadi kalau yang res, orang tu jitu hebat cawat jinat dera wa, jitu hebat cawat jitu cungle cibal asobat dene ge, jitu mohon begi jitu, tanda semua jitu rupiah jinat, ta, kalau mesti ing bah jangan jitu orang la ing kanjung maju cideni jinat, jitu tanda rupu gum doa, jikpa jemgu doa, jikpa madem basi ing begi cawat tu kiri basi jinat, cendiki ini dewa rupu tu gum res, mohon begi cawat semua jitu karwa tu thamji cime dewa tijinya, rupu gum doa kagu doa si ing bah, hezo ing bah sehati dana jinres. Oh, dinding ni nyomu tu, semua ingwa dan cie begi, jali gear tu biasa cuma ini. Tapi dinding putih ini, mesti ini, onnya power es. Oh, di semua tu as. Nangi tadi lo. Oh, nangi tadi. Nangi tadi cuma cie tadi tamal. Tapi dire, cie dah yunsa di, nangi dah le tini ingwa lo. Tapi tadi cawa korang nangi tadi cuma cawa ini, cie dah rahi ke, mewah satu lo. Gede. Turun isinde dire. Дайсан ирлээ тэр татаатан дайсан ирлээ гэдэг үүний эсрэг тэмцэхин мэдээ зөв болно. Тэр ялчуд тэр хүн баахтар болох нь одоо ойлгомжтой байдаг шиг гэсэн. Гэтэл үнээр жинхэнэ дайсан байна. Тэр татнаас ирж байгаа өрүүлж байгаа дайсан биш. Бидний дотор байгаа тэр одоо гурван нисоны гурван хор уур шонол мох гурван болчиход байна шүү. Тэгээд тэр дайсан байна, дотоод дайсан гэж. Гадна дот нь хоёр янзын дайсан байдаг гэж үзэж байгаа юм байна. Тэгэхээр гадаад дайсныг бид нэр дайсанд бариад жинхэнэ одоо дотор дайсныга дайсныг мэдэхгүй учраас тэр аль нэг нь яснаа хүн баатар гэж үзэж байна. Тэр дотор дайсныг дайсан гэж таньдаггүй хүн бол дотор дайсантайгаа тэмцэхгүй, тэрний ясныг ч гэсэн баатар гэж мэдэхгүй. Бид нар зөвхөн гадаад дайсныг гадаа дайсан гэдэг нь заавал хүн байхаас албагүй хүн адгуус эсвэл бүр нүдэнд үзэгдэхгүй хүн бусын ад донгийн альбин шулуун ч гэдэг юм уу энэ бүхэн бол бидний гадаа гаднаас дайсан гэдэг үг юм аа яагаад дайсан болсон бэ гэхээр бидний эрх чөлөө ч гэдэг юм уу бидний одоо эрх чадал эрх дураараа амьдрах сайн сайхан байхад цаа болж байгаа учраас тэр бидэнд дайсан үсэн шүү дээ.
тэмээсээ бидний дайдан дайсан болдог зүйлсийг гадаа дайснаа бид нар юу гэж тодорхойлдог үлээ. Өөрийн сайн сайхан одоо хөндөл үзүүлж байгаа эрх чөлөөг нь боомж хязгаарлах амь насыг бүрдэх гэдэг энэ өөрийн эрхэнд халдж байгаа зүйлийг бид нар юу гэж дайсан гэж үзэж байгаа. Гэтэл өнөөх жинхэнэ дайсан байна. Бидний тэргүүлшгүй цагаас хорвоод хүлж одоо амс хорвоогийн бүхэл одоо хүний амсаж болох амьдны амсаж болох бүх зовлон бид нарт амсуулж өгч байгаа. Энэ бол гол дайс юм байна. Тэгэхээр тэр гол дайсны тэр Нисонисийн гол дайсны хамгийн гол одоо тагнуул гэх юм уу тэдний талд ажиллаад байгаа зүйл нь өөрө алгасрал. Тэгэхээр алгасрал дайсны талд ажиллаад өөрийн чинь эсрэг ажиллаад байгаа хүнийг бид нар дайсан гэж үзэх ёстой. Мөн дайсан биз дээ тэр чинь. Тэгэхээр алгасрал гэдэг нь ийм утгаараа бидэнд бас дайсан болж байгаа юм аа. Өнөөх гадагш нь цацраад бидний сэтгэлийг улам шуналт хөдлөж бидэнд одоо гай зовлон авчирч байгаа гол одоо үйлчлэгээ дундуур гүйж байгаа зүйл мэн өнөө халгасрал юм. Тэгэхээр халгасрал байна гэдэг нь бэдийн ном төрхөн байхгүй. Энэ ертөнцийн энэ насны ажилч гэсэн саад болдог тухай өмнө ярьж ирсэн тийм. Бидний ажил төрөл өндөр дах суулга хөдөлмөр сайн байхад тухайн зүйлдээ өөрийн чиглэл тухайн зүйлдээ нэгэн үзүүр сэтгэлээр чиглэж өгч байгаа. Энийг сарнаа тоглоо наад ум зугаа цэнгэл рүү татаад ингээ халгасруулж байгаа хүмүүс яадаг вэ? Хичээл номон доож мөө ажил хөдөлмөр хийсэн ч гэсэн ажлаа хаяад алга болчихдаг одоо манайх нь юу шүү дээ. Цэлэнгээ аваад арх угаа тэгээд нөгөөт нь шунаа алга болчихвол энэ ч халгасарч байгаа юм. Өнөөг ажил зүйл болж байгаа. Тэгэхээр ингийн ертөнцийн амьдрал дээр ч гэсэн халгасар гэдэг нь ямар хор уршиг авчирж байгааг та нар мэдчихвэ. Тэгэхээр доторх тэр гол дайсан тэр дайсанд үйлчлээд байгаа алгасрал энэ бүхний дарж барьж чадна гэдэг юм байна. Гол дайснаа амхатгаж авч байгаа нь тэр. Гаднаас нөгөө бидний дайсан гэж үзэж байгаа зүйл мэнд яг үнэндээ бидний дотоос болсон байгаа. Бид тэр Нисонисийн ирэхээр уур шунал мунхгийн ирэхээр үйл нүгэл үйлдэл тэрний хариу үр төлөөс болж гаднаас яаж юм хөнөөл бидэнд очирч байгаа. Тэгэхээр жинхэнэ ер нь дайсан биднийг оноохын аргагүй тийм зүйл бидэнд тэр гадна дайсныг бол бид нар дайсан гэж өөрөнд бол үзэх хэрэггүй юм байна. Гол дайсан тэр гадна дайсныг босгож ирсэн зүйл нь дотоод дайсан. Уг нь бол тэр бол дайсан биш. Бидний үйл нүглээр бидэнд буцааж хорлол хөнөөл үзүүлэх үр төлөөсний үүднээс босч ирж байгаа учраас энийг бид нар дайсан гэж хүлээж аваад байна. Гэтэл жинхэнэ гол буруут юм байна. Бидний дотоод дайсан өөрсдөө өөртмөн байсан гэж. Тэгэхээр гаднаас дайсныг ясныг ер нь бахтар гэж үзэх нь баг. Гол нь дайсан байна бидний дотоос бүх зүйлийг хийсэн зүйл нь Исламын гурван хор байсан. Тэр учраас тэрийг дарагчийг одоо бахтар гэж одоо үзэх нь аргагүй юм аа гэж. Тэний энэ гараг нь бий. Төва, төва чэмбос сүнгүйва. Төвасэд да төва инд төвасэгура. Төвасэд нёмовэда түнгэдэн нирада жон бодэн төвас. Тэнзэл төва сүнгүдва. Төва чэмбосэн сани жомнэн сонэди нёмовада хижидва гангэг дали жарсэнгэдэн төва чэмбосэсэгдва. Тэ дэлэн ойны цикора мэндон да цумбарэвас. Тэнэ инд нэ нёмовэда тэлэ та чи нёмовада да имбаси хингэвасэгда ngoshimbasiade di kapdejor tyaajigda kapdejora tapkishiade. Кейсэн бос чагаа юурээс дасыгаад нангидал зуута дэрваас надаа даачомба зэгдөө даачомба тува даачомбас нинтуудэндөө тува даачомбас твэм тува даачомба мэнтагдөө санью чүмнэнэ тува чэмбос зэгдөө оо дэнэнэ хара даачомсаадиди нангидаад чомбэ гинзэмэ конзо санью чүмнэнэ маа жагаа чинжэ мут маавэсээ даачомбэ мэнтоя ёмарэ нинту даачомбатэндөө маа жагаа чинжэ пэ хиюдик бед якабд тенё дондома яваши даджумэмэн тобё марва даджумасэ сосуджи эне нёмобе даджумба инсан даджумс онэн тенэ сунгудос тэр ялагч гэж тэр хилдэг хум ошиг тэр тусма их ялагч гэж нонд болсон гэдэг юм аа тэр энэ ялагч их ялагч гэдэг мэн я юунаас бол гарав гэхэд өнөө гол байсан болсон Исламын гурван хороо дарж чадсан хүний
Тэгээд цаашлаа тэр гигерлийн утгыг олгоос гадна цаашаа хоёр төдгөр буюу тэр нисонисийн хороо дарагчийг болохоор нисонисийн төдгөрийг дарагч гэж байна. Аа мэддэгтхүүний төдгөрийг дарагчийг бурхан гэж байна. Тэгэхээр хоёрын хоёр одоо төдгөр гол юмнаас хадсан. Энэ бидний дайсан гэж үзээд байгаа нисонисийг ялчаад түүнээс цаашлаа Бурхны хотод хүрэхэд саад болж байгаа мэдгтгүүний төдгөрийг ялцсан хүний их ялагч гэж хэлээд байна. Тэгээ бурхан богшиг хоойдөө их ялагч гэж хэлсэн байна. Бурхан богшийн шавнаар нэр нянта одоо бишдгүүнийн бакуулгын дээр даажин баанар буюу архатууд архаты гэдэг буюу даажин баа гэдэг төдөр хэлээд байгаа. Дайснаа дарагчийн үрийг олсон гэж хэлж байна. Дайснаа дарагч гэж хэлж байгаа. Тэдний яагаад дайснаа дарагч гэж исэн өнөө дайсан болсон нисоонсаа дарс учраас дайснаа дарагч. А их дайснаа дарагч гэдэг бол их ялгарч гэж хэнийг хэлсэн гэдэг бурхны хэлээд байгаа учраас түүний дээр нисоонсаас гадна бүр нарийн зүйлсийг мэдлэггүйний төрөл гэж яах вэ? Тэрийг яаж харсан учраас их ялгарч гэж хэлээд байгаа юм байна. Гэр бурхан болон бурхны тэр шавь дайжин баанар түүгэндээ ийд бариад иш тишээ дай дайжин хийгээгүй байгаа. Гол дайсан болсон дотоод сэтгэлийн дайснаа дарж чадсан учраас тэднийг ялагч дайснаа дарагч гэж энэ хүнээр оносоо. Аа. Тэгээ нэг надад дүмж л авъя. Тэгээ зэрэг дубак бинэг дүмж яа дубак бинэг чинь. Аа. Дубак бинэс яван абрикал тэ ажин сара. Дубак бинэс та чөдөө дөө чөнө го чөдөө гон топ атэ хөөжэн хин тэнэр л хасаа бид яа дүмж яла бид яа тасын тандам нэ чи чи мо чи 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 чөдөө чи ёро. Конги та коран очень байна сенэ мюзик наши кенэ тэ наши кенэ мадагас та зэ мой дяб чи сэйр гэр бата тэ да чи члоли катсэ бо да но батэн дусэ та вот да гэр бата мой дяб тэ чи энэ дэсэ та торма дяго дус курым карчинэ та мо та торма дяго дус лайн сара ну торма дяго дус ну юка кэн торма дяго лэрэ та торма дяго кой хэртэн чи торма дяго сапо хэртэн чи торма дяго чи чи члоли ну да та торма чло югро та кой яжин ро мажин ро кора дяб хама кора дяб торма ди кисе я налол ле он да хо та не бата ну та чо гарыч торма на ки он гарыч инс торма ясара гум дус шлол гарыч не хяла не не шар нама та ки хим гамрешас морма тасе шар намар на зе гагора на шар намар на зе хим гамрешас торин че жуне ки хим гамрешас нум нама та ки хим гамрешас ша тоё дэ ярина ёра да хим гамрешас ю дожес масиг ора го вот дес хим гамрета торма яса мунду надо не бата нам лос Намдорис душарса та кина душахид о та ясарасынс та намдог мөр кепсэмтэ ко панго гар торма юхэдо торма юхэдо та тэнэ ко тасарста да мөнэ гар та гоч тэ дорис э фургал гондгийн түүхээр бол энэ тавдгаар далаа биш үе төвдөд байсан их төвчин налжирва байдэ эгүүзэр э энгийн хөө яг гэхдээ нам хүн биш гэхдээ их одоо төвчин чадалтай яг өндөр дээ зэрэглэсэн тийм нунд хүн байсаа тэр хүний түүх дээр одоо тийм инээлттэй илгэлмээ илгэлж байгаа илгэлсэн болов гэмээр тийм зүйл маш их харагддаг. Тэгээ үнэхээр бодлоо тэр хүний хэлсэн юм үнэн байт юм аа. Тэр түүхийн далаагч гэсэн хүмүүлдэг байсан бэ. Тавдугаар далаагч тэр гавслаад байгаа юм шиг шуллаад байгаа юм шиг тийм одоо их сарын уух бүхтэй юм байсан. Тэгээ бүгөө гүнлэг нэг танд найз нь өвдөд одоо илтгэр нэрэгдүүлэг дуусгаад энэ тариа хэрэглээд ерөөсөөр асхил авахгүй тэгээ гадны юмний хорлол болсон байна гэдэг. Одоо тэгээ хорлолын арилах одоо гүрэм засал гэж байлан гараад хайвлах одоо тэгээр одоо бүгөө гүнлэг болсон. Тэгээ бүгөө гүнлэг одоо байлан хийгээ одоо төвчүүч юм уу одоо тэр угаа хорл буцаах гэр байлан тахлыг номоо уншаад тэгээд яг байлан гарах болоод байлангаа аваад гараад тэгэл гэрийн тойрол тавьгаад байсан тэгжээсээ буцаад байлангаа барьцаа ороод ирсэн. Гэсэн нөгөө би чи яа байлангаа хаяхгүй яваад хорлын зүг рүү тэр хаяхгүй явсан чи. Юу хорлын зүг урагшаа намрын ганцтын зүг байна бурхан
다운이나 저런 막 노름 좋대 네네 어 좋대가 네 다운이나 저런 막 러시아나